сайхан Монгол телевиз 7 хоног тутмын ээлжит нэвтрүүлгээ эхэлж байна. Та бүхэн тавлаг байцгаана уу. Өнөөдөр Америкийн иргэний эрхийн төлөө хөтөлбөрийн гарамгаа удирдагч Мартин Лютер Кингийн өдөр 1986 оноос Мартин Лютер Кингийн өдөр буюу жил бүрийн 1-р сарын 3 дахь даваа гарагийг Америк нэгдсэн улс даяар холбооны амралтын өдөр болгон тэмдэглэх болсон. Мартин Лютер Кинг 1929 онд номлогчин гэрт төржээ. Түүний өвөө аав хоёр нь Санвартан байсан учраас тэр ч мөн Санвартан болох шийдвэр гаргасан байна. Ингээд 1954 онд Монтгомери дахь Баптист сүмийн Санвартан болжээ. Яг энэ үеэс түүний амьдрал эргэшгүй өөрчлөлт гарч эхэлсэн юм. Учир нь нийгэмд арсангөр ялгарлах үзэл улам бүр идэвхжиж байжээ. Энэ басамжлалт оромжлолыг удаан төвчээгүй тэрээр арсангөр ялгарлах үзлийн эсрэг хөдөлгөөн өрнүүлж жилийн дотор хүний эрх эрхчлөлийн талаарх 208 илтгэлээ тавьсан байна. 1955 онд 26 насндаа докторийн зэрэг хүртээд байхад нь хар арьснуудыг дорд үтсэн хэрэгүүд удаа дараа гарч байв. Тухайлбал 15 настай Колодиц Колвин охин цагаан арьс дэрд автобусын суудлаа тавьж өгөөгүй үнхээ төлөө баривчлагдан улмаар шоронд орсон. 42 настай Роза Парк гэх эмэгтэй цагаан арьс өөрчлүүлэгчэд суудлаа тавьж өг гэсэн автобусны жолоочийн шаардлагыг биелүүлээгүй үнхээ төлөө мөн л шоронд оров. Энэ хэргийн дараа Мартин Лютер Кинг өөрөө тэргүүлэн бусад иргэний хөдөлгөөний зүтгэлтнүүдтэй хамтран хот даяар автобусны эсрэг хөдөлгөөн явуулахаар төлөвлөжээ. 382 хоног үргэлжилсэн уг эсэргүүцлийн хөдөлгөөний үр дүнд 1956 оны 11-р сард Америк нэгдсэн улсын дээд шүүхээс Алабама мужид хар цагаан арьснууд автобусаар зорчихдоо адил тэгш эрхтэй байх ёстой гэсэн шийдвэр гарсан байна. Энэ бол Мартин Лютер Кингийн анхны том ялалт байлаа. Автобусны хөдөлгөөний дараа эрх чөлөөнд хүрэх алхам номоо гаргаснаар бас нэгэн амжилтанд хүрсэн юм. Номыг нь уншсан хүмүүс газар сайгүй арьсангөр ялгарлахын эсрэг хөдөлгөөнүүдийг эхлүүлж байв. Кинг улс орноор хэрэн явж иргэний эрхийн хөдөлгөөнд оролцох хүмүүст урам зориг өгч илтгэлээ тавьсаар байв. Эцэст нь 1964 онд Нэгдсэн улсын хуулийн хүрээнд иргэний эрхийн хууль батлагдаж 1965 онд сонгогдох улс төрийн эрх шинжлэгдэн батлагджээ. 1963 оны 8-р сарын 28-нд Мартиник Вашингтонд хүрэх энгийн марш зохион байгуулахад хагас сая хүн оролцжээ. Вашингтонд хүрсний дараа тэрээр алдарт надад мөрөөдөл би илтгэлээ тавьсан юм. Энэ нь арьс өнгөний асуудлыг тэнцвэртэй болгох, ялгарлыг эцэслэх зорилго агуулах бүхий илтгэл байлаа. Иймхүү түүний илтгэл одоо ч Америк нэгдсэн улсын түүхэндх шилдэг 100 илтгэлийг тэргүүлсээр байгаа билээ. Үүнээс хойш тэрээр ядуусд зориулан хандив цуглуулах ажилд идэвхийлэн оролцох болжээ. 1968 оны 3-р сарын 28-нд ажил хаялт зарласан хүмүүсийг дэмжих зорилготойгоор 60,000 хүн оролцсон жагсаалыг зохион байгуулав. Энэ гэвч энэ жагсаал түүний хамгийн сүүлийн эрхчлөлөний төлөөх тэмцэлэн байв. Учир нь 4-р сарын 4-нд Мартин Лютер Кинг байрлаж байсан дэм буудлынхаа тагтан дээр зогсож байхдаа буудуулан 39 насандаа амьр үлдсэн юм. Мартин Лютер Кинг арьсны өнгөөр ялгарлан гадуурхахын эсрэг хүчил хэрэглэх замаар тэмцэж амжилтанд хүрсэн юм. Тэрээр 1964 онд энэ тэмцлийнхээ төлөө Ноблийн Иргэний шагналыг хүртжээ. Иймхүү Мартин Лютер Кинг Америкийн орчин үеийн либерализмын бэлэг тэмдэг болон үлдсэн юм. Тиймээс Америк нэгдсэн улсын олон зуун хотод Мартин Лютер Кингийн хөшөө сүндэрлэн боссон байдаг. Та бүхэнд иргэний эрхийн төлөө хөдөлгөөний гарамгаа удирдагч Мартин Лютер Кингийн амьдрал тэмцлээс товч танилцууллаа. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеэ 1948 оны 12-р сарын 10-нд хүний эрхийн түгээмэл тунхаглалыг баталсан.
Дэлхийн 2-р дайны нь Дэлхий даяар сая-сая хүмүүст сүйрэл, гамшиг, зовлон гачигдлыг авчирсан. Тийм ч учраас Дэлхийн улс орнууд анх удаа нэгдэж хүний үндсэн эрхийг түгээмэл хамгаалтанд авахар шийдсэн юм. Энэ жилийн хүний эрхийн өдрийн үрээ бол илүү сайн болж сэргэх хүний эрхийн төлөө зогсох юм. Дэлхийн хэмжээний COVID-19 цар тахал нь бидний эрүүл мэнд, амь насыг эрсдэлд оруулаа зогсохгүй эдийн засаг, нийгмийн тэгш бус байдлыг улам хурцтгаж, гэр бүлийн хүчирхийллийг нэмэгдүүлж, олон хүүхдийн сурч боловсрох эрхийг боогдууллаа. Иргэний орон зай хумигдаж, ташаа мэдээлэл дэлгэрч байгааг бид харсан. Хүний эрхийг хангаснаар эдгээр алдагдсан үнэт зүйлсийг илүү сайн болгон цогцлох шаардлагад үндэслэсэн энэ сэдэв нь сэргийх ажлын хамгийн чухал юм. Тиймээс ч хүний эрхийн зөрчлийн эсрэг Европын холбооны 2020 онд хийсэн хамгийн өндөр ач холбогдолтой арга хэмжээ бол Европын холбооны хүний эрхийн 20 арга хэмжээний тусгай тогтоолыг бий болгосон явдал юм. Энгэснээр хүний эрхийн зөрчил хаана үүсэхээс үл хамааран төвчгүй гэсэн сануулгыг өгч байгаа юм. Мөн 2020 онд Европын холбоо хүний эрх ардчиллын үйл ажиллагааны шин төлөвлөгөөг батасан нь Европын холбооны хэтийн зорилгоо тэргүүлэх чиглэлийг тодорхойлж хүний эрхийг гадаад үйл ажиллагаанд нэн тэргүнд тавьсан. Хүний бүх эрх түгээмэл хуваагдашгүй бөгөөд харилцсан хамааралтай байдаг. Бид үүнийг иргэний, улс төрийн, эдийн засгийн, нийгмийн, соёлын эрх гэж ялгадаг. Жил бүр Европын холбооны төлөөлөгчийн газар нь гишүүн орнууд Австрали, Канад, Их Британь, Америк нэгдсэн улсын Улаанбаатар цуугаа элчин сайдын юм. Нэгдсэн үндэсний байгууллагын суурин төлөөлөгчийн газартай хамтран Европын холбооны хүний эрхийн шагналыг олгодог. Коронавируст халдварын тархалттай холбогдуулан 2020 онд энэхүү шагналыг 10% хүн буюу байгуулгад Монгол улсад хүний эрхийг хамгаалах, сурталчлах үйлс зүтгэлийн үнэлэн олгож байна. Хүний эрхийн төлөө тэмцэгчдийг бид өдөр бүр дэмжиж хамгаалсаар байгаа. Хүний бүхий л эрхийг бүрэн хүндэтгэх хандлага нь аливаа ардчилсан бат бэх нийгэм, доктортой хөгжил, аюулгүй байдал, урт хугацааны их таймны суур нөхцөл юм. Үзэл бодолтой байх, түүнийг илэрхийлэх эрх чөлөөг сурталчлах, хамгаалах үйлсэд нь талархаж, улсын хурлын эрхэм гишүүн дамдны цогт батрыг иргэний нийгмийн байгууллагуудтай харилцах харилцааг дэмжих төрийн байгууллагын шагналаар шагнах болсонд баяртай байна. 2020 оноос хойш үргэлжилсэн COVID-19 цар тахлын хүнд хэцүү нөхцөлд тэрээр Монгол улсын хүний эрхийн үндэсний комисс, иргэний нийгэм, Монгол дахь нэгдсэн үндэсний байгууллагын агентлагууд зэрэг олон улсын байгууллагуудтай хамтран хүний эрх хамгаалагчдын тухай хуулийг батлуулах кампанит ажлыг явуулсан юм. Энэхүү ажил хэрэг нь хүний эрхийн үндэсний комисст хүний эрхийн зөвлөлөөс гаргасан бүх нийтийн шатлсан үнэлгээний зөвлөмжийг хэрэгжүүлэх, хүний эрхийг хамгаалагчдын статусыг тодорхойлох, хүний эрхийг хамгаалагчдын хорог бий болгоход ихээхэн хувь нэмэр оруулсан юм. Улсын хурлын эрхэм гишүүн танд энэхүү нэр хүндтэй шагналыг гардуулах болсон до таатай. Ноёд хадаг танараа, энэ жилийн хүний эрхийн өдрийн сэдэв бол хүний эрхийн төлөө дуу хоолойгоо илүү хүчтэй нэгтгэе. Энэ нь хүчээ нэгтгэх үйл хэрэгт хүний эрхийг баталгаажуулснаар эргээд илүү сайн сайхныг бүтээхэд анхаарч байгаа юм. COVID-19 цар тахал хүн төрөлхтний эрүүл мэнд, амь насыг эрсдэлд оруулсан юм. Мөн эдийн засаг болон нийгмийн тэнцвэргүй байдлыг нэмэгдүүллээ. COVID-19 дотоодын хүчирхийллийг өсгөж, мөн олон хүүхдийн сурч боловсрох эрхийг боогдуулсан. Нийгмийн орон зай хумигдж, буруу ташаа мэдээлэлж, газар авахыг бид мөн харлаа. Ийм учраас 2020 онд Европын холбооноос Дэлхийн хүний эрхийн хоригийг тусгайлан гаргасан юм. Энэ нь хаана ямар газар болох нь хамаагүй. Хүний эрх эрхчлөө зөрчигдхийг хэрхэвч зөвшөөрөхгүй гэдгийг тодорхой хэлж өгч байгаа юм. 2020 онд Европын холбоо хүний эрх ардчиллын төлөө үйл ажиллагааны шин төлөвлөгөөг хэрэгжүүллээ.
Энэ нь Европын холбооны зорилт, эрхэм зорилгуудыг тодотгож, гадаад үйл ажиллагаандаа хүний эрхийг нэн тэргүүн тавьж байгааг харуулж байна. Хүний бүх эрх, эрхчлөө, нийтлэг, салшгүй, харилцан хамааралтай байдаг. Бид иргэний, улс төрийн, эдийн засгийн, нийгмийн, соёлын эрхийг хооронд нь ялгаж салган авч үздэггүй. Жил бүр Европын холбооны төлөөлөгчийн газар Австрали, Канад, Нэгдсэн Вант улс болон Америкийн Нэгдсэн улс мөн Нэгдсэн үндэсний байгууллагын суурин төлөөлөгчийн газартай хамтран Европын холбооны хүний эрхийн шагналыг гардуулдаг. 2020 онд уг шагналыг гайхамшигтай хичээлзүүтгэл мөн Монгол улсад хүний эрхийг хамгаалах таниулан сурталчилхад хувь нэмэр оруулсан 10% хүн албан байгуулгад гардууллаа. Бид хүний эрхийн төлөө бац огсдог хүмүүсийг өдөр бүр дэмжиж хамгаалж байдаг. Хүн бүрийн эрхийг хүндэтгэх нь аливаа ардчилсан нийгмийн уян хатан тогтвортой хөгжлийн аюулгүй байдал болоод урт хугацааны энх тайвны урдчилсан нөхцөл болдог. Мэдээллийн хүртээмж шагналыг ноён болт хуйгийн пүрэв сүрэнд гардуулж байгаадаа баяр тавина. Энэ нь эрх баригчдын ямарваа нөлөө хөндлөнгийн оролцоогүйгээр мэдээлэл олж авах, бусадтай хуваалцах эрхийг хамгаалах үйл ажиллагааг дэмжиж буй явдал юм. Ноён болт хуйгийн пүрэв сүрэн бол гүтгэлэг болон хуурамч мэдээлэл тараасан гэж буруутгагдсан сэтгүүлчид иргэдэд хуулийн зөвлөгөө, дэмжлэг туслалцааг үзүүлдэг. Цар тахлын үеэр тэрээр мэдээлэл олж авах, үзэл бодлоо илэрхийлэх эрхчлөлөг хамгаалах тал дээр засгийн газар болон олон нийтийг төлөвшүүлэхэд маш их хичээл зүтгэл гаргаж ажилласан. 2020 онд тэрээр тусгаарлах байрнаас COVID-19-ийн тухай олон нийтэд мэдээлэл түгээсэн. Мөн олон нийтийн сүлжээгээр хуурамч мэдээлэл тараасан гэж буруутгагдаад байсан ноён Мөнхватыг өмгөөлсөн. Ноён Мөнхватыг төлөөлж уг хэрэгт ялалт байгуулснаар ноён пүрэв сүрэн иргэдийн эрхчлөл мэдээлэл олж авах эрхийг амжилттай хамгаалсан билээ. Баярлалаа. Эрхэм хадагтай золбо болон ноё хадагтай нараа. Энэхүү нэр хүндтэй Европын холбооны хүний эрхийн шагналыг хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нөхцөлийг сайжруулахад ихээхэн хувь нэмэр оруулсан амжилтын үнэлж Монголын хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөгжлийн төвд гардуулж байгаа нь миний хувьд нэр төрийн хэрэг юм аа. Монголд хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд тулгардаг хамгийн түгээмэл бэрхшээл бол зах зээлд ажил эрхлэх явдал байдаг. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг ажилд авах хүсэлтэй ажил олгогчдийн тоо жилээс жилд өсөн нэмэгдэж байгаа нь сайшаалтай боловч хөгжлийн бэрхшээлтэй иргэд өөрсдийгөө хөдөлмөрийн ертөнцид орох бэлтгэлтэй боломжтой эсэх нь асуудал хэвээр байсаар байна. Монголын хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөгжлийн төв энэ асуудалд санаачлагтай хандаж 4 жилийн өмнө хөдөлмөрийн зуслан төслийг эхлүүлсэн юм а. Энэхүү төслийн онцлог нь хөгжлийн бэрхшээлтэй болон хэвийн хүүхэд залуучуудыг ажлын байран дээр хамтран ажиллах ур чадварыг бий болгохын тулд хамтд нь сургах явдал юм. Улаанбаатар дахь Германы элчин сайдын яамнаас нодны жил тэдний энэ ажлыг дэмжиж барилгын ажлын санхүүжүүлж сантехникийн шийдлийн 4 үлрэлийн турш ажиллах боломжтой болгон сайжруулжээ. Хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн амьдралын чанарыг дээшлүүлэхийн тулд энэ байгууллага хичнээн их хичээл зүтгэл хүч хөдөлмөр гаргадаг нь үнэхээр бахархгүй шүү дээ. Энэхүү шагнал нь Монголын хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөгжлийн төвийг энэ чухал ажлаа
улам дэлгэрүүлж, эрчимжүүлэгт нь түлхэц болно гэж найдаж байна. Орой минь ноё татагтай нараа. Та бүхэнтэйгээ энд уулзаж байгаадаа баяртай байна. Чехийн элчин сайдын яамны өмнөөс та бүхэндээ мэдчилье. Хадагтай Шагдар сүрэнгийн ариунаад Европын холбооноос олгож буй шагналын талаар би үг хэлэх болно. Ардчлал, хууль дүрэм, хүний эрхийг хамгаалах нь хүний үндсэн эрхэм чанарыг батгахад харилцан хувь нэмэр оруулах зарчим билээ. Хүний эрхийн дэмжлэг болон хамгаалалт нь бүгд найрамдах Чех улсын ч эрхэм зорилгын нэг гэдгийг дурдахын зүйтэй. Бүгд найрамдах Чех улсын бодлого бол хүний эрхийг хүмүүний эрхэм чанарын үндэс суурь хэмээн итгэж, хүний эрх эрхчлөөг сурталчлан таниулах, үүнийхээ дагуу түншлэгч улсуудаа гадаад бодлогоор дамжуулан хүний эрхийг ухуулан сурталчлахыг эрмэлздэг бөгөөд үүнд Монгол улс ч мөн багтана. Тийм учраас бүгд найрамдах Чех улс нь Европын холбооны хүний эрхийн шагнал гардуулах ёслолыг дэмжин ажилласаар ирсэн бөгөөд энэ жилийн хувьд Монголын нэр хүнд бүхий шагналтан хадагтай Шагдар сүрэнгийн ариунаад шагнал гардуулах гэж байгаадаа баяртай байна. Шагдар сүрэнгийн ариунаад мэргэжлийн сэтгүүлч, бизнесийн удирдлагын магистр, хүн ам зүйн докторант, 2000 онд Монголын эмэгтэйчүүдийн холбооны Монгол Чингос сонны сэтгүүлч редактороор ажлын гараа эхэлж байсан түүхтэй. 2003 онд тэрээр хэвлэл мэдээллийн хэлтсийн тэргүүн болсон юм. Хожим нь Монголын эмэгтэйчүүдийн холбооны дэд ерөнхийлөгч хийж байсан. Тэрээр 2014 онд Монголын эмэгтэйчүүдийн хөдөлмөрийг дэмжих холбоог байгуулж даргаар нь үлрэн сонгогдож байсан түүхтэй. Энэ хугацаанд тэрээр үйл ажиллагааны зохион байгуулж, мэдээллийн түгээж, засгийн газрын үйл хэрэгт нөлөөлөх зэрэг ажлуудад оролцсон ажиллаж байсан юм а. Мөн тэрээр ажлын байрны бэлгийн дарамтыг зогсоохыг үргэлж уриалсаар ирсэн. Хөдөлмөрийн хуулийн дагуу хүүхдээ асарч байгаад ажилдаа эргэн орох эмэгтэйчүүдийн эрхийг мөн дэмждэг. Хадагтай ариунаа олон жилийн турш эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах үйл хэрэгтэй хоёргүй сэтгэлээр зүтгэж өөрийгөө баталж чадсан хүн юм. Энэ сайхан ажлынхан буйнаар ариунаа Монголын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах тал дээр олон нийтийн зүгээс гүн хүндлэл хүлээсэн хүн бөгөөд бид түүнд мөн хүндэтгэл үзүүлж байгааг хүлэн авна. Баярлалаа. Европын холбоо, нэгдсэн үндэсний байгууллагын хамтарсан хүний эрхийн шагнал хэмээх энэ гайхалтай шагналыг өнөөдөр гардуулах болсондо тун таатай байна. Хүний эрхийн зөрчлийг эрс бууруулж, хүн ардын эрхийг сахин хамгаалахад оруулсан өндөр хувь нэмрийг тань өндрөөр үнэлж байна. Мөн өнөөдөр би эрүүл мэндийн шагналыг гардуулах гэж байна. Энэ шагналын эзэн бол зүрхний мэс заслаар нийгмийн эрүүл мэндэд асар их хувь нэмэр оруулсан зүрх мартахгүй монголоор юу гэх вэ? Зүрх мартахгүй. Энэ шагналыг хүртэхээр шалгарсан зүрхний мэс засалчдын баг ирээд байна. Төрөлхийн зүрхний өвчтэй эмзэг бүлгийн хүүхдүүдэд эрүүл мэндийн үйлчилгээ үзүүлж тэдэнд эрүүл сарвуул амьдрах боломжийг олгож байгаа ийм гайхалтай хүмүүс байна. Бусдын адил амьд яваа эрхээ эдлэх боломжийг олгож байгаа юм. Тэгэхээр танд баяр хүргэмээр байна. Танд баяр хүргэе.
Энэ хүмүүс Аднин Гол эхлээд жилд ойролцоогоор 200 мэд сасал хийж байгаа. Энэ жилээс энэ хүү хүний эрхийн эрүүл мэндийн шагналыг анхлан олгож байгаа юм а. Шагналын анхны эзнээр энэ эмчнэр тодорч байна. Баяр хүргэе. Сайн сайхныг хүсье. Баярлалаа. Монгол улсад иргэн хүн үзэл бодолтой байх, түүнийг илэрхийлэх, илэрхийлэх эрх чөлөөг хамгаалах, сурталчлах үйл нь гаргасан хүчин чармайлт тэгүүлж, энэ хүн шагналыг гардуулж байгаадаа баяртай байна. Ийм боломж олгосон хамтран зүтгэгч Европын холбооноос Монгол улсад суугаа Элчин Сайд Драйан Христчад хүнээ талархаж байна. 2019 онд Их Британи, Канадын хамтран зохион байгуулсан Лондоны хэвлэлийн эрх чөлөөний багварлаас хойш энэ хоёр улс маань дэлхийд даяар хэвлэл мэдээллийн эрх чөлөөний ач холбогдлыг дэмжин тунхаглаж ажиллаж байгаа. Дэлхийн хэвлэлийн эрх чөлөөний эвсэл 2019 онд байгуулагдж өдгөө 49 гишүүнтэй болсон бөгөөд хэвлэлийн эрх чөлөөг дотооддоо сайжруулах, олон улсын хэмжээнд хамтран ажиллах амлалт болох хэвлэлийн эрх чөлөөний тангарахт тэд цөм гарын үсэг зурсан юм. Хэвлэлийн эрх чөлөө нь хүний эрхийг хамгаалахад амин чухал төдийгүй. Ардчлалын тулгын чулуу мөн худал мэдээлэлээ сэргийлэх чухал хэрэгсэл билээ. Харамсалтай нь авторитаризм, хуурамч мэдээний давалгаанаас үүдэн хэвлэлийн эрх чөлөөд ороод иж байгаа. Дээмээс бүх ардчилсан орнуудын хувьд чөлөөд хариуцлагатай хэвлэл мэдээллийн хэрэгслийг сурталчлах, хамгаалах нь чухал байсаар байна. Монгол улс эрч хүчтэй, ерөнхийдөө чөлөөд хэвлэл мэдээллийн хэрэгсэлтэй. Олон хүн хэвлэлийн орчныг сайжруулахын төлөө шаргу ажилладаг. Монголын олон нийтийн мэдээллийн хэрэгслийн контент сангийн ажилтан хадагтай дэмжихийн оюун чимгийн хөдөлмөрийг өнөөдөр бид үнэлэн шагнаж байгаадаа баяртай байна. Монголд хэвлэлийн эрх чөлөөний үйл хэрэгийг сурталчилсныхаа төлөө энэ шагналыг хүртэх зөв ясны эрэгтэй хүү юм. Түүний нэгэн адилаар Их Британи болон санаа нэгт түншүүд маань энэ ажлыг Монголд үргэлжлүүлэн дэмжих болно. Ноён ган явхлан бол ард иргэддээ нэр хүндтэй удирдахч, хүүхдийг хамгаалахад голлон анхаарад олон жил болж байгаа эдвэхтэн юм. Тэрээр лантун дохио төрийн бус байгуулгаараа дамжуулан хүүхдийг хамгаалах цогц систем байгуулахад хүчин чармайлт гаргаж, ядуурлагтай, эрсдэлт бүлэгт хамаарах хүүхэд эмэгтэйчүүдэд хүртээмжээ түгээн ажиллаж, тэдний боловсролд анхааран хүний найманы аюулаас хамгаалахыг зорддог юм. Эхэнх олон нийтийн урайлгын аян нь телевиз болон бусад технологиос ихээхэн хамааралтай байдаг бол тэрээр өвнөөс үл хамаарах байдлаар гэр хороололд нийтийн номын сан байгуулах замаар энэ аян явуулдгаараа онцлогтой. Эд шидийн орон болон хой хүмүүсийн хандив тусламжаар ган явхлан Улаанбаатар хотын гэр хороололд хоёр хүүхдийн төв байгуулсан. Энэ хүү төвд эрхэн зөрчигдөх эрсдэлд ороод байгаа. Тэр хүүхдүүдэд орон байр, зөвлөх үйлчилгээ, сургалт зэрэг цогц үйлчилгээ үзүүлдэг. Ноён ган явхлан хүүхдийн хөдөлмөрийн хамгийн хүнд хэлбэр. Ялангуяа хүүхдээр хурдан морь унуулахын эсрэг тэмцсээр ирсэн. Ган явхлан өдгөө хүүхдийн эрхийн төлөөх цуцас шигүй тэмцлээр олонд танигдж талархал хүлээгээд байгаа бөгөөд Америк нэгдсэн улс нь түүний энэ зорилгын дор нэгдсэн. Америкийн нэгдсэн улс Монголын хүүхэд хамгаалах нөхөрлөлд 2020 онд гарын үсэг зурсан бөгөөд энэ нь Америкийн нэгдсэн улсын төрийн департаментийн хүний наймаг хянж түүнтэй тэмцэх газар, хууль зүйн дотоод хэргийн яам, хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, ерөнхий прокурорын газрын хамтарсан 5 сая доллар бүхий 4 жилийн хамтын үйл ажиллагаа юм. Уг ажлын хүрээнд хүүхдийн наймаа, хүүхдийн албадан хөдөлмөрийн бүх ил хэлбэрийг зогсоох, хохирогчд туслах үйлчилгээг сайжруулах,
Тэдгээр гэмт хэргийн мөрдөн шүүх ажиллагааг сайжруулах зорилготой. Европын холбооны хүний эрхийн шагналыг ноён чадраа болон ган жавхланд олгож байгаад тун баяртай байна. Монголын гендерийн эрэгдэгш байдлын төвийн үүсгэн байгуулагч хадагтай гэлгийн гам баясгах таныг шагнах улсандоо таатай байна. Тэрээр ардчилсан засаглалын амин чухал хэсэг болох төвийн бус байгууллагуудын оролцоог сайжруулахад чухал хувь нэмэр оруулсан хүн юм. Хадагтай гам баясгах бол 2002 онд тус төвийг байгуулахаасаа өмнө хүүхэд гэр бүлийн хүчирхээлд өртсөн хүмүүст тусалж олон жил идэвхтэй ажилласан. Энэ төвөнд гэр бүлийн хүчирхийлэл, хүний 8-ны хохирогчдыг орон байраар хангаж, зөвлөгөө, өмгөөлөл, сэтгэл зүйн тусламж болон бусад үйлчилгээ үзүүлж байна. Харамсалтай нь Монголд, ялангуяа ядуу гэр хороолол, хөдөө орон нутагт эмэгтэйчүүд, хүүхдүүд илүү эмзэг байдалтай байгаа бөгөөд гэр бүлийн хүчирхийлэл, хүний 8 зэрэг ноцтой гэмт хэргийн зөвлөс болох нь их байна. Эмэгтэйчүүд огт нь хүний 8-ны гол бай болдог бөгөөд өнөө хүртэл гэр бүлийн хүчирхийлэлд өртөгсдийн дийлэнх хувийг эзэлж байна. COVID-19 нь олон оронд гэр бүлийн хүчирхийллийг улам даамжруулсан. Монголын хүйсийн тэгш эрхийн төв нь эмэгтэйчүүд хүүхдийн эрхийг хамгаалж, гэр бүлийн хүчирхийлэл, хүний 8-ны эсрэг сурталчлах чиглэлээр тэргүүлэгч байгуулга байсаар ирсэн. Хадагтай гам баясгах дуу хоолойгоо хүргэж чадахгүй байгаа хүмүүсийн өмнөөс дуу хоолой болдог. Хадагтай гам баясгахын хөдөлмөр зүтгэлээр 2012 онд хүний 8-атай холбоотой эрүүгийн хуулийн заалтын бодлогод ихээхэн өөрчлөлт орсон байдаг. Тус төрийн бус байгуулах нь 2002 оноос хойш хүчирхийлэл хүний 8-ны золиос болсон олон мянган хохирогчдод бүрэн дэмжлэг үзүүлсээр ирсэн нь гадаадад боолчлол 8-ны золиос болсон хүмүүсээс эх оронд нь амжилттай буцаан авчрах олон бүсгүй гэр бүлийн хүчирхийлэлд өртөхөөс урьдчилан сэргийлж чадсан явдал юм. Мэдлэг мэдээлэл чиглэсэн энэ төрийн бус байгуулгын үйл ажиллагаа нь үндэсний болон олон улсын холбогдох байгууллагуудтай хамтран маш үр дүнтэй ажиллаж байгаа. Ялангуяа нийгмийн ажилтан, цагдаа, хуулийн ажилтнуудыг чадахжуулж сургаж чадсан. Үүнд хүчин чармайлт гаргаж буй хууль сахиулах байгууллагуудад талархал илэрхийлэхээс гадна ийм бусрамг 8-ны эрэлт санхүүжилтийг мөрдөж олох чиглэлээр ажилласанд талархаж байна. Австрали улс Монголын гендерийн тэгш эрхийн төвөөр багархаж байгаа. Дэмж учраас хүн худалдаалах гендерэгтэй тасралтгүй тэмцэх байгууллагын чадвархийг бэхжүүлэх зорилгоор 2018 онд баг хэмжээний буцалтгүй тусламж үзүүлсэн. Та бүгдийг үнэлж шагнаж байгаадаа баяртай байна. Европын холбооны Монгол дахь Монлайлын дор эдгээр ажил үйлсийг магтан сайшааж, шагнал олгосон талархаж байна. Бидний оролцоог дэмжсэнд Элчин сайд Христ Жо болон Тана багийнханд баярлалаа. Хүний эрхийг хамгаалах, түгэн сурчлах нэгэн жишээ нь та нар юм. Хадагтай гам баясгах болон танай хамт олон энэхүү тэмцлийг үргэлжлүүлэхийг уриалж байна. Таны хичээл зүтгэлийг сайшааж, өндрөөр үнэлж байна. Маш их баярлалаа. Хадагтай төмрийн мөнх баяртай хүүсийн тэгш эрхийн шагналыг гард болоход таатай байна. Хүүсийн ижил тэгш байдлыг дэмжих, мөн эмэгтэйчүүдийг ялгуурлан гадуурхахын эсрэг зоригтой тэмцснийг саашааж буй хэрэг үлээ. Хадагтай төмрийн мөнх баяр нь Өмнөгов аймагт байрладаг Урчууд хэмээх иргэний нийгмийн байгууллагын тэргүүн. Уг байгууллагын 7 ажилтан иргэдэд хууль зүйн эрх үүргийг ойлгуулах, хуулийн зөвлөгөө өгөх, орон нутгийн хэмжээнд уулзалт семинар зохион байгуулах зэрэг өргөн хүрээний үйлчилгээг үзүүлдэг. Уг байгууллага нь мөн цагдаагийн эрх баригчдад, орон нутгийн нийгмийн ажилтнууд болон төлөөлөгчдөд сургалт дэмжлэгийг үзүүлсээр ирсэн юм. Тэрээр өнөөдөр хүндэтгэн үзэх шалтгаанаар энд хүрэлцэн ирж бидэнтэй хамт байж чадаагүй боловч өөрийн төлөөлж ирсэн хүүд нь энэ шагналыг гард болж байна. Шинийг хүрмийн өглөө, шинийг хүрмийн өглөө, шинийг очрохын хэрэг. Монгол ТВ-м.
Монгол үндэстний оршихуйн үндэс суур болсон оюун санааны хөгжил төлөвшөл дархлаа санамж нь дөрвөн үлрэлийн өнгө төрх хэм хэмнэл мөн чанар амь амьсгалтай салшгүй холбоотой. Нүүдлийн соёл хэмээх ойлголт нь зөвхөн ахуй амьдралаан залан жолоодох төдий хэвшил бус байгалийн тэнцвэрийн мөн чанарыг өөрсдийн амьдрал ухаарл сэхэрлийн нэг хэсэг болгон хэрэгэлсэн оюун санааны соёл байсан. Хүмүүний амьдралд эхлэл төгсгөл хэмээх хил хязгаар байдаг бол харин оюун санааны амьдралд эхлэл үргэлжлэл дахин эхлэх үргэлжлэх гэж хэлнэ. Яг л эргэх дөрвөн үлрэлийн төгсгөл үгүй эхлэл шиг их нүүдэл шиг буух буудал шиг ийн ухаарсан өвөгдийн захиас оюун санааны жин тээсэн их нүүдэл болон бидэн рүү илгээжээ. Хатад цорьг шалгах хайр өвлийн цагт халуун бүлэрийн цуглаж туйлсын уянга хайлаарай. Хаан Чингисийн харааны талбун сэтгэлийн уужим зоригийн мохошгүйг ухаан модол юулэгч зүрхэнд нь суулгаж тарихинд нь бичиж үлдээвэл удам түүхэн танин хамгаалах учиг хэлхэгдэж угсаа залгагдаж мунхарлын цас ханзарна гэж өвгдийн сүнс захиулаа. Сайн муу цагийн эрхэн дунд эргэлдэх хүн гихч цаг хугацаа орон зай хил хязгаарт барьцалдсан орчлон ертөнцийн дунд эргэлдэх үт хорхой мэд атлаан орчлон ертөнцийг эргүүлэх эрчим хүчин болж сайн муу цагийг эхлүүлж эргүүлж байдаг оюун санааны амьтан тул сайн муу цагийн шинжийг сайтар ялгаж бие хичээн оюунаа сорж үйл үйлдэлэн хянан тунгааж явахыг сануулах эрдэмт мэрэгд эцэг дээдсийн сургаалын бүрдэл өвөгдийн захиас үргэлжилж байна. Ер сайн цагийн хүмүүн олонх нь мөн чанарыг эрхэм дээдэд авна. Сэтгэл бодлыг инрэл болгоно. Сэрж санахыг эхлэл гэнэ. Олзны сайныг оюуны үүдээр жишиж, олны гэгэрлийг жам ёс химээнэ. Ер муу цагийн амтан олонх нь чанарын сайныг хэрэглэхгүй, өнгөний сайныг хэрэглэх, сэтгэлийн сайныг хэрэглэхгүй, царайны сайныг хэрэглэх, явдлын сайныг хэрэглэхгүй, олзны сайныг хэрэглэх, бат замтыг хэрэглэхгүй башир үгтнийг хэрэглэх муу цаг ирснийг сануулад эддээр энлэгсэд дор ураг үгүй садан үгүй хүслээр энлэгсэд дор аюул үгүй ичгүр үгүй үлсгөлөнгөр энлэгсэд дор хүчин үгүй өнг үгүй өвчнөр энлэгсэд дор нойр үгүй амар үгүй үнэнээр энлэгсэд дор амглан үгүй баясглан үгүй энэ мэт садан үгүй ичих нүр үгүй эрүүл үгүй инх тунх үгүй амар амглан үгүй ариун баясгал үгүй цагийн өнгийг танин ухаарч энэ мэт үгүйрл хоосорлоос эмтрэх элэг зүрхэн халахлан нууж, эвдэгдэх оюунт бодлон хамгаалан сахихийн захиас билээ. Ер биеийг сахиж, явдлыг хичээ, журмыг эрхэмлэн, ёслол журм, цэвэр ичимтхий
дүрм баримталыг төгс барин явж чадвас. Улас төр хийгээд нөхөр гэргийн найр тайг батдахан. Итэг засан хүмүүн олонд хүндтэй эрхэм тогтой томоотойн нэр алдарыг олж. Сайны үлгэрд жишигдэх яригдахын ёс журмыг нээх ажээ. Сайныг үзсэнд ундаасах мэт болгохтун. Мууг сонссонд дүлий мэт болгохтон. Эрдэм төгөлдөр мэрэгдийг шүтэ. Эрдэмээр мөхөс эрхтэн дарахтныг тэвчээ. Язгуур эрхээр омрогсон хүнийг хор мэт үз. Усгал шударга нөхрийг эм мэт шүт. Цагийн өнгийг танин засах хуйн эрдэмэн. Тас харан хуйн дунд бүдэчээд, унан тусаад, тэмтчээд, тэмцээд, тэртээд сүүмийх гэгээ олж харахын адил. Зам мүр билээ. Итгэл дагуулах энэ гэгээ сэтгэлийн цаан, ухааны чанад буй. Өвөгдийн эрдэм дуусшгүй оюун мандал. Өвөгдийн сургаал дундаршгүй өвөг сан. Өвөгдийн ухаан шавхагдашгүй оюун тундарга. Өвөгдийн захаас шантаршгүй итгэл найдвар. Эцэг өвөгдийнхөө эрдэм ухааны үргэлжлэл. Эцэг өвөгдийнхөө сургаал захаас ийм биелэл. Эрд идүүгээг холбох их түү. Түүний ой санамжийн хэлхээс эх орон Монголынхоо ирээдүйг бүтээлцэх оюун санааны эзэн болохыг хүсэж буй хэн бүхэнд хаялан өвөгдийн захиасыг илгээ. Гараад удаагүй байгаа энэ үед Монголын цагаан сар дөтлөн айсвэ. 17 дугаар жарны сайжруулагч хэмээх усан бар жилийн цагаан сарын шиний нэгэн эх 2 дугаар сарын 2-ны лав гарагт тохиож байна. Та бүхнийхээ баяр хүсэн сэтгэлийг хөглөе. Цар тахлын үед алхам тутамдаа халдвар хамгааллын дэглэмээ барихыг сануулж байна. Алт алтын торгон хадгийг задалд суун алгэр маань. Амарган сансан алтан сүхэн ардаг сарлаа эмээлээд мортлоо. Жан жангийн торгон хадгийг задалд суун алгэр маань. Залбирч хүссэн алтан сүхэн долгон сарлаа эмээлээд мортлоо. За сайхан амарч байна уу та? Сайхан амарч байна аа. Сайхан амарч байна уу? Аа сайхан да. Энэ жил их урт сайхан амарулж байна уу? Сайхан үнтэй амарулж байна аа. Танаасан сайн байцгаана уу? Манай хоёр бишний би сайн сайн. Өнөө амарч цаг тэгээд найр хөрмөн цаг хэлжтэй. Өнөөх хэл ирматаа гайлгируул аяцаа гургуугаа эрдэж байна уу? Аав ээж маань нач усыг минь өнөрлүүлж санааг минь амрааж өгөөч гэж байх юм. Алгарматаага уулзаж уг солиц чадаагүй л явна шүү дээ. Алгармаа гэсэн нэг дуулах сонтой байх уу? За. Зөвхөн манж амны гадраас цэг дуцсан юм бичиг ирүүлж. Гарын гонгийн дотор явах хатуу ял шийдэлтэй юм байна.
Чё, Та хоёр минь амны ёроолоо хайрла да. За. Чухо.
13 жилийн дараа. Айлын хүүхэн айлгармаг ашиггүй тэжээ хэрэг байна уу? Хүний хүүхэн айлгармаг хүргээд өгчвөл яасын? Алтан сүхний төрсөн нэхэн байсан бол арай жинкэггүй л байсан да. Энэ мохныг ингэ зовоож ухаар хүргээд өгчдөг юм билүү дээ. Арал сайтай том тэрэг аваад ир хүүхдүүдээ. Авдар болоо шүүгээгийн арал дүнд нь тааруул. Хүний хүүхэн альгармаг хүргээд гэсэн туршаа. Хүнс болоод хөрөнгө зөөрөө. Хураагад ирвэл нэрийг тийшээ шүү. Гэрчмийн тушаахад гомдох чир үйлээ. Аваад нөхөр алтан сүхмийн амар мэдлэл ирж байв л да. Энэ явдлаас хойш 3 сарын дараа. Дайжан, гэрчэн цай аягад. За, хүү, зүргээ алдсан хаад ирсэн. За, ба. Ба, ээж аав ханам ээж сай. Манай үйн хүсэн. Мэнтэн гүйн да. Хүмүн идээд. Манай хүүгээ сорох гарав. Бид хэдээ зэр халагцсан өнөө маргааш хүрэх болов. Оо, ашгүй дээ. Саа, амар сайн байцгаана уу? Хүмүн хүмүн. Сайн уу, амар байна уу? Дээ, амар сайн уу, сайн сууж уу? Аа, сайн явж ир уу, заа суу мэнэ бүйн шай. Хүмүн би амар сайн уу? Дээ, сайн сууж уу? Амар явж ир уу хүмүн? Амар явж ир лээ. Бай хүмүн ямар сайхан хүү оо. Заа суу, та хүүхдүүд эйтэй гутаа. Айда хүмүн, хаалцаа хийгээрээ. Чи хийжээрээ уу? Би ярээд нь 2-3 хүн лөө. Оо, за. Энэ замдаа сайн явж ир уу? Сайн явж ир лээ, энэ замдаа сайн явж ирсэн уу? Сайн лөө. А, алигрма маань хачав. Энгийн буурал ижи аавын өдрийн өдөрт хөндлөөгүй. Хөгшин буурал ижи аавын элдв хоёроор хилээд байхаар нь хөдөө гэрт нь аваачаад өчгөлөө штэ. Юу? Нурта хүмүн эцгийн буйн эдлэл мал 900-аар байна штэ. 9-3-ыг арилжж чадлдуул и төрөнгөөр дотхгүй. Эрвгэр хоёр нүдний чинь аясан таарад ирэхэд эхнэр нэгийг дахин сонгуул яасын? Аавын хураасан адуу малыг 10 таваар нь үрээдэвэл хүүгийн алдарт ямар уу? Алаг нүдний аясан таарад авгаа нэгийг авахд аавын алдарт ямар уу? Би явнаа. Хүс хүмүүс айдхан. Алхаа сайтай ардаг саарлаа эмээллээд мордлоо алтан сүх. 10 лангийн алтан эмээлийг ар муруунд нь тоглоо. Аваа л ихнэр альгармаага аюулхай цээжиндээ бодоход нь
алхуулж явна уу, цогулж явна уу анзаархаа байлаа. Доогуур сайвар долгин саарлыг эмээллээд мордлоо алтан сүх. Долоон лангийн хазаарыг нь дух толгойд нь тааруулна. Донорвийн охин Алгермаг дотор цээжиндээ санахт нь тогшиж явна уу, цогж явна уу тоож ялахаа байлаа. Жилийн дараа учирсан хоёр уулзалтан ураг төрлүүд баяр хөөр болж амрах бүсгүй Алхирмаа төрхөндөө буцаж ирэх үед тэнгэр газрын өнг засарч тэнэн уучин дэлхийн ертөнд ариусах мэт боллоо. Дэлхийгээр тархан суугаа монголчуудын зар мэдээ мэдээллийн нэгдсэн төв. Orba.com